Лодэд амгыг таних мэдэх хэн ч гэсэн юуны өмнө бусдаас онцгойлох зүйлгүй эгэл жирийн энгийн зан чанарын дурсдаг. Их мөрөн дөлгөөхөн эрдэмт хүн даруухан гэсэн ардын маань үг үний. Тэрээр үнэхээр хамгийн жирийн даруу төлөв замтай өгөөмөр сайхан сэтгэлтэй хүн байлаа. Харин оюун ухаан авьяас чадварын хувьд манай утга зохиол урлагийн сод билэгт зохиолж үгийн уран масчэр нэрд гарсан эрдэмтэн нийгмийн зүтгэлтэн хүн байлаа. Шадравлын Зодэдам. Энэ нэрийг зөвхөн ард түмэн төдийгүй дэлхийн олон орны уншигчид сайн мэднэ. Түүний алдар хил давж, зохиол бүтээлүүд нь гадаадын олон орнд орчуулагдан гарчээ. Шадравлын Лодэдам дайн дэлхийн инк тайвны төлөө метршгүй тэмцэгч хүн байлаа. Тэрээр Аз Африкийн Эвс Наны нэгдлийн Монголын хорооны даргаар олон жил ажилласан юм. Лодэдамб Монголын социалист урлагийг хөгжүүлэх үйлсэд өөрийн авьяас билэг, хүч чадал, идэвх зэтгэлээ зориулсан урлагийн нэрд гарсан зэтгэлтэн авьяаслаг удирдагч, зохион байгуулагч байсан юм. Урлагийнхан Лодэ Сайд гэж түүнийг дотноор хүндэтгэн ярьдаг. Тэрээр бүгд найрамдах Монгол ард улсын соёлын яамны нэгдүгээр орлогч сайдаар олон жил үр бүтээлтэй ажиллаж, орчин үеийн театр, кино, хөгжмийн урлагийг хөгжүүлэхэд үлэмжийн их үүрэг гүйцэтгсэн билээ. Шадравлын Лодэдамбын Монголын урлаг утга зохиолыг хөгжүүлэхэд оруулсан бүтээлч хувь нэмрийг нам засаг өндрөр үйлж, хоёр удаа төрийн шагнал хүртээсэн билээ. Шадравлын Лодэдамбын ер бусын авьяас олон талын чадвар, хүнлэг эрхэм чанар, гэгээн дүрн, хань нүхтийн сэтгэлд үүрт мөнхрөн үлдэж, суу бэлэгдэх өвгүүнийн эх орон ард түмнийн үеийн үед дээдлэн хүндэтгсээр байна. Лодэдамбтайч бүр харвагийн мэддэг таньдаг байсан л да. Тэгээ 40-д оны үеэс л одоо ер нь бүр одоо их дотно хамтарч одоо элдвийн амьдралын сэдвүүдийг ярьдаг. Тэнийг бол сонирхож тийм асуудлаар зохиол энэ төр бичвэл зүгээр юм төр гэж их зөвлөдөг юм болсон юм а. Тэгээд 40-д оны үеэс одоо энэ хөдөө аж ахуйн амьдралын тухай нэлээн янз бүрийн сэдвүүдийг бид хоёр хөндөж ярьж сонирхдаг байсан юм. Тэгээд ер нь хөдөө аж ахуйн сэдвээр эрдний дорж гэдэг жижиг бичиэ гэж ангишидэд ингээд хамтарч тэр жижиг бичсэн юм а. Жижиг маань одоо сүлд нь батлагдаад тайзан дээр одоо тавигдсан. Тэгээд жижигтэйгээ бид дотн танилцаж цаашдаа бас юм хамтарж бичиг гэдэг юм сэтгэл төрсэн юм а. Тэгээд ер нь Лодэдамб хөдөөний амьдралыг их сайн мэддэг. Ялангуяа адуу хурдан морины тухай их сонин сонин домгууд одоо ярьдаг тийм байсан юм. Тэгээд тэгж яаж байгаад манай хадаа нөгөө зөвлөлтийн ард түмний эх орны их танд бэлгэлсэн олон дөрөнгө мордын тухай бас бичих юм одоо хүсэл төрөөд тэгээд суга харыг одоо амтэрж бишээ гэж ингэж ярилцаад тэгээд тэний тухай энэ дүрийн бас
домогилдусим, зоглодоч, ингид бичиж эхэлсэн юм а. Ер нь тэгээд лодой домба бичсэн зохиолууч олон одоо кино болсон зохиолууд байлдэ. Ер нь тэгээд та мэднэ үү дээ. Лодой домба жижиг киноны зохиолууд бол манай театр киноны урлагт бол энэ онцгойгоор ижилж байгаа юм. Ялангуяа Эрдэнэ дөржгээ ярихт бол 1940-ийн онд манай анх удаа тайзны бүтээлд шинэ хүний төрлийг бол гаргаж ирсэн бүтээл юм. А энэс хойш 48 онд бичигдсэн зохиол байгаа. Тэгэхээр 50 оноос хойш эмч нар эдэргээд ихэлсэн шүү дээ. А шинэ хүний төрлийн өнөөгийн хүний төрлийг бол анх удаа тайзнтай бол эдний нэг гаргасан гэж болж байгаа юм. Ер нь тэгээд та судаа томгой одоо тэр бүтээл хөдлөмрийн талаар одоо юу гэж үздэг вэ? Энэ нэг яа зохиол өгчдөг байсан танд ямар тийм онцгой шинэ чанар харагдаж ирсэн уран бүтээлчийн хөдөлмөрийнхэн талаас нь? Лодой том бол тийм шинэ нэг санаа, шинэ уран одоо тийм сэтгэмж ороод ирэхтэй зэрэг их одоо баярладаг байсан. Тэгээд одоо тийм юм тийм санаа орлоо гэдгийг одоо бүр харамгүй ингээд одоо бүр дэлгэж яриад тэ энийг яаж одоо улам хурц сонирхолтой сайхан болох уу гэж ингэдэг байсан. Тэгээд ер нь бас нэг ажлаа хийж байхдаа ч гэсэн бас завсартан зохиол оруулаад бичдэг зэрэгцүүлж юм их хийх тийм одоо их уран чадвартай. Тэгээд зөвлөмж их сайхан зөвлөмжүүдийг одоо их өгдөг байсан. Тэр миний одоо хийсэн юмнууд бий дэ хонда гимнурда шинжилэн тэргээд тэнд бол их сайхан сайхан санаанууд хэлж өгч энэс одоо их юм сурч мэдэж ингээд ажиллаж байлаа. Ингээд киноны тухай ер нь кино бол их ирээдүйтэй их одоо сонин сайхан боломжтой тийм одоо урлаг байгаа юм. Тэгээд киног бол манайд хөгжүүлэх талаар бол их одоо юу хийх вэ гэдгийг одоо дэм их сайхан одоо зөвлөж өгдөг байсан. Одоо шил тэр эртний нутгийн солон гэдэг кино хийхдээ одоо солонгийн өнг бүхэн утгатай гэж л нэг тайлбарлаж хэлж тэр Лодой домбын өгсөн зөвлөмжийн дагуу тайлбарын битээ гэж захад бичижсэн юм аа. Түмэн их гэдэг кино бол манай Монголын баримт кинонд бол одоо зохиомжийн хувьд, зохиолын хувьд төрсөл одоо хэлээр одоо баримтыг одоо уран сайхны хэмжээнд төр болгож чадсанаар их өрмөцэйдэг. Тэр Монгол хүний зан заншил, моринтой хандах сэтгэл, аа тэгээд одоо наадмын үед одоо ойртож ирэхэд уяачийн сэтгэл ямар байх одоо бүр уран сайхны хэмжээнд хийсэн. Тэнд бол ямар ч одоо жүжигчд мэрэгчлэн усо тоглоагүй мөртөд бүх улсууд одоо яг байга баримтаар уран сайхны төр болсон гэдэг тийм ээ. Ийм учраас би юуг таньсаа сокрон төмөн их гэдэг болоод одоогийн энэ баримт кинод манай Монголын баримт кинонд бол их онцгой тийм шинэ үе хуучийг нээсэн болоо гэж би бодд. Тийм ээ. Тэгэхээр нэг хүний нэг сэтгэлийн нэг нандин тийм сэтгэлийн үеийг л одоо их харж олж чаддаг. Жишээлбэл мориндоо хайртай мори уйдаг ийм хүн одоо тэр мориндоо одоо яаж хандах вэ? Морио яаж одоо харж үзэж тэрийг одоо уяанд байхад нь тэр одоо богны мууд энэ зүрийн сонголт хийхэд ярьж гисэн тэр их одоо тийм яаж явах вэ гэдгийг л их сайн мэддэг, тэг гаргаж чаддаг ийм л байсан. Тэгэхээр Монголын кино урлаг, Монголын театрын урлаг орсон лото том зохиолчийн гав яг үнэлж багшгүй юм. Ялангуяа одоо итгэж болно гэдэг жүжигээр амьдэрсэн кино бүтээл бол Монголын нийтийн киноны төрөлцөд томоохон үзэгдэл болсон хэдийгүй одоо ч гэсэн манай нийтийн киноны зохиолын одоо оргил нь болсон хэвээр байгаа юм. Тэгээд бүр их нэр авч өгсөн гэргүй аа. Манай авч хил хүм байгаа юм. Би ч бүр
Ава, танилц. Долом сүрэнгийн дүү. Чи чинь тэгээд долом сүрэнгийн дүү юм уу? Тийм ээ, би дүү. Витэр ихэр юм гэдэг. Тэр төрүүлж гарсан болохоор би ах гэдэг юм. Долом сүрэн чинь хүний ганц хүү гэгээгүй билүү? Тийм ээ, үнэн. Ганц хүү. Бидний дотроос ганц эрэгтэй тэр байхгүй юу? Сайн тийм бай. Охины нэр хэн гэдэг вүлээ? Дума. Танилцын миний нэр Жамц. Аа, манай ахын ажилтын нэгдлийн дарга Жамцхан гэдэг та болох нь дээ. Тийм ээ, тэр чинь. Нэг зөрүү дүүхэн байдаг гэж ахч нь хэлж байна. Уулзуг мундаа охин энэ чинь. Хааж хэлдэг вүлээ? Би юу? Үс чин. Уулзуг мундаа үс цастдаг хүн үү? Застагч, хусдагч. Ийм айдлах хамтар гэж байхгүй. Дуун хүртэл яг шүү. Завиш явъя да. Одоо болохоо байсан. Заавал шалгаж үтсэн. Хүш, чи дүргэл. Маа. Битүүр, чи ханаас нь явж? Долом сүрэ. Аа, дарагу. Би бүгдээр унтаж орхиж та оролдоо. Зүгээр, зүгээр хөхөө. Би чамд өглөөрт явна шүүлгэж хэлэх гэсэн юм чи хоол идсэн үү? Аль түрүүнд идсэн. Аа, за, за. Унтаж амар да хөхөө. Каноны дүрийг бүтээхэд оролцсон бүгдээрт Монгол Ард Улсын ардын жүжигчин Гомсронгой. Одоо Жамстар гэдгээр манай үзэгчид бүр андахгүй сайн мэдж байгаа бах. Мөн одоо энэ хүүхнүүдийн канонд тоглосон зоотехник Дулам Сэрэнгийн дүрт тоглосон жүжигчин мандах энэ сууж байж байна. Ингээд энэ кино тайз дэлгэцсэн бүтээлийг одоо амьдруулахад манай жүжигчд яаж оролцож байсан? Лодо Домгой ер нь одоо манай жүжигчдтэй хэрхэн одоо ханддаг байсан? Энэ жүжигийнхаа зохиолын талаар, киноныхаа зохиолын талаар яаж ярилцдаг байсан тухай манай жүжигчд одоо сануулла манай үзэгчтэй хуваалцаж ярилцсан байх гэж бодож байна. Тэгэхээр жүжигчин бүрд ерөөсөө хүнд өөрийн хайртай, дуртай жүжигчин зохиолж хайртай ороол гэж байдаг. Тэгэхээр миний хувьд бол зохиолч Лодо Домгой бичсэн зохиол, тэрүүний бичсэн жүжиг бүхэнд бол би маш их дуртай, их хайртай байдаг. Ерөөсөө ч Лодо Домгой бол уран бүтээлчд хандах хандлагаараа бол маш их дотно. Үнэн сэтгэлээсээ асуудлыг зөвлөдөг нэн үгүй. Хатуу зөөлөн гэх юм бол энэгээр бидний тайсны болоод кино дэлгэсэнд амьдрах уран бүтээлт маш их тус нэмэр өгчөөснийг би ташрам дэндэд үрдэх хэрэгтэй юм гэж баяртай хэлэх байна. За ингэж бол Лодо Домгой бүтээсэн тэр итгэж болно гэдэг жүжигтэн театрын тайзан дээр анх тоглоход энэ Жамцын дүр тоглосон юм байгаа юм. Дараагаар нэг жижигэн кино болгоход нь одоо бас энэ дүрд тоглох ийм одоо явшанад олсон. Тэгээд залуу жүжигчин мандах Улам Сэрэнгийн оролт тоглосон манай киноны найруулагч Торч Улмгой
Энийх нь уг найруулсан. Сүм одоо жирийн нэг жүжигчний хувьд Лодадан Богоон уран бүтээлд оролцож зоо тэнгэрт уламсрын гиндүрийг бүтээх болсон ийм аз завшаанд баярлж явдаг. Ягаад өгтөө зэрэг би энэ зоо тэнгэрт уламсрын бүтээснээр өнөөдөр би жүжигч гэдэг нэрийг зөөгээд мэрэгчл хийзэмшээд гэдэг арт өмнө хүндлэгдээд одоо бас нэг өөрөө хэлэх юм бол энийг бол би зохиолчийн аж хавья гэж боддог. Тэрнээс гадна миний одоо энэ дүр бүтээх явдалд зохиолч өөрөө халуун одоо дотн зөвлөсөн. Тэрнээс гадна найруулагч, манай алдар цолтой жүжигчэд манай гомсрон багш байна. Цивэн жууга, жамсран жуу, дамдын сурангой энэ туршлагатай одоо алдар цолтой Ахмад зүтгэлтнүүдтэй хамтартай болсондоо бол би их баярлж явдаг. Өнөөдөр би жүжигчин байгаа хов заяагаа бол энэ кинотойгоо би холбож уддаг, энэ дүртэй би хайртай байдаг. Тиймээс би зохиолчд ч хайртай байдаг. Би зохиолчийг насан турш би дурсаж байна. За тэл. Барж. Алив нэг өчөдөр. Чөтри. Чөтүч. Барж. Хаад итгэ. Тарчээ, чи эмчэд үзүүлээхөө хүн ингэж байгаад гал зурчихдаг юм гэдэг шүү. Дугаав ээ, гал зурх гэж байгаа хүнд чи гал зурх гэж байна гэж хэлж болтгүй юм гэдлээ. Үгүй дээ, үгүй би эрүүл байна. Таач байна. Дулам сүрэн төмөр хоёр суух тухайгаа хэлэх гэж та нар дээр ирэх гэж байна. Бишээ, тэр чин дүүний нэрин Думаа. Бишээ, дулам сүрэн. Чи тэгээд хоёр ихтэй хүн гэрлэх болоо юу? Чи ерөөсөө лавга. Аа, зайлг болдгоо юу юу? Үгүй ээ, тэр чинь эл биш. Эмэгтэй хүн юм аа. Хэрвээ зоо техникч дулам сүрэн эмэгтэй хүн байсан бол уул шигнэндээ би нэгдлийнхэн бүх эрэгтэйчүүдийг тэм эмэгтэйчүүдээр солихоос боцохгүй. Тийм би. За, тэр. За, тэр. Чи томоо төмөр хоёр л байна шүү дээ. Би ч нэг муу юм ялгаад байдаг юм аа. Ийм л адилхан амьтад байдаг юм байна та. За ямар байна? А? Ачин адилхан байгаа гэж. За Думаа. Сайн үү гэр өөхөм. Чамцгаа. Би Думаа мэт дулансрын. Энийг эмэгтэй хүн ажилд авахгүй болохоор би эрэгтэй болж ирсэн. За яа. Та хоёр зүгээр хичнээн ажилхан гэсэн би ч нэг муу юм ялгаад байдаг юм аа. Үнэн шүү аа. Думаа гэж хүн байхгүй шүү дээ. Манай тоо хэрэг чи эмэгтэй хүн шүү дээ. Та нар бүгдээ нээж байгаа намайг нэг сайн чадаж байгаа гэж бодож байна уу? Уур жоо мундаа чадах байх. За. Чамцгаа төмөн хүн. Би эмэгтэй хүн. Оо. Надад ямар ч төв байхгүй. Жамцын ван дөрвөлөд тагсан дөрвөлтэй талуудаа томго жижигэн цохолоод бол энэ нэг онцлог асуудлыг хурц тавьдаг. А хурц тавьсан асуудлаа бол тийм янз бүрийн урлагийн одоо хэлбэр агуулгаар илэрхийлж байдаг. Жамс даргын дөрвөлтэй инедмийн дөрвөл тийм ээ. Инедмийн дөрвөлтэй нэгэн үнцэг агуулгатай тийм дөрвөлтэй. Энэ талаар та өөрийн жамсын дөрвийг үтээхэд яаж судалгаатай ажиллаж байсан юм? Манай үзэгч бас сонирхолтой байна. Жамс бол манай Лудадан Богоон энэ киног энэ жүжигийг бичгтэн их сонин энэ эмэгтэй хүний эрэгтэй хүний дүрд тоглуулж тэгээд тэр дундаас одоо уул уран бүтээлийн зөрчлийг гаргадаг энэ дэлхийн сонгодог аргануудыг хэрэглэсэн энэгээр нэг онцлог. Хоёр дугаарт хүн өөрийнхөө ажиллаж байгаа албан байгуулгын хэтэрхий явц суу эрх ашигыг бодох тийм түгээмлэг сэтгэлээр хандах хэт биеэн жахан тоох асуудлыг би мэднэ гэдгээрээ олноосоо тасарч анжилт сайн хандаж чадаагүйгээр хинээдэнтэй болсон. Тэгээд энэ кино энэ жүжигийг тоглож байхад ихэндээ бол бид нэр мандах мандах маа тэгэхэд залуухан байж бичээс одоогоосаа залуу байж тээ. Тэгээд ер нь бид нар одоо энэ чинь одоо эрэгтэй хүн болчихно гэхэд хаашаа юм энэ гэж ингэж ярьж байсан. Та нар зүгээр өөрөө өөрсдийнхөө ороолоо л одоо өөрийнхөө ойлгосноор ойлгосноор сэтгэл эрэгтэй хүн гэж бичиж яваад эмэгтэй хүн гэж бичиж яваад энэ л зохиолынхон гол санааг л танаа тэгэхээр л одоо асуудал бол энд тодорхой болно гэж манай зохиолч нацсан үгдэн одоо бидний зөвлөж хэлсэн.
Тэгээд олон энэ жамс даргын дүрийг зоотын их долон цэрийн гин дүрийг бол лотоогоо ярахт бол бодит төрөөс үндэслэн гэж ярьдаг юм л да. Ялангуяа одоо жамс даргын дүр гэх бол одоо бодит төрөөс үндэслээ жамс гэж юм дарга нэгдлийн дарга байсан. Энэ зүтгэлтэй ажлынхаа төлөө одоо юугаач одоо хариулахгүй юугаач одоо буц юугнаас ч буцахгүй одоо тийм хүн байсан. Ажлаа бүтээхийн тулд тийм учраас ухаанда эмэгтэй хүн эрэгтэй хүн болоод очиход бол ерөөсөө ажлынхаа шаардлага үүднээс ийм одоо эмэгтэй тий зоотой ихнэч байдаг юм бол ажчны эрэгтэйгээр солих чамаагүй гэж зохиолдол үгүй юм л да. Тэр энэ төрөө бол одоо бас ухаан өөр хэлэх юм бол тэр нийтийн жижиг тэр хүний ухаан их орсон гэж боддгийн ухаантай хүний бүтээл гэдэг хизээд мөнгө байх юм аа гэдэг бид бол бахархаж ярьдаг л да. Тэр үеэрээ бол бас бидэнд их зүйлийг бодоулсан, цэгнүүлсэн, ухааруулсан ийм жижиг гэж боддог. Манай жижиг киноны нийтийн жанр төрөлцүүд бол одоо томгой энэ бол үнэ онцгой л да. Онцгой нь юу гэхээр тэр нийтийн хэтрүүлэл бодит байдал хоёрыг актер тэр дамжин хэр хэмжээг нь одоо олж чадсан. Одоо ингээд одоо манай сүлээд гас нийтийн кино жижигийг аваад үзэхэд ер нь одоо томгой энэ хэмжээнд бичигдсэн уран чадварын бүтээл бол ховор байгаа юм л да. Энийг бол одоо манай үзэжсэн үнийг одоо хүлээж авах гэж бодож байна. Манай л одоо ер нь зохиолоо бичгтэй заавал хүнд нэг юм хэлж ойлгуулах юмсан гэж бодож бичдгээ гэж надад ярьж байсан. Жишээ нь гарын 5 хуруу бичгтэй олон хүүхэд энэ 5 хурууны хүүхэд шиг битгий өнчөр зовлон үзээсэ. Олон аав ээжийн нар хүүхдүүдэн ийм муухай байдал битгий хүргээсэ гэж бодож бичсэн юм. Бид яхав дээ их олон. Би харлах зэглэхгүй. Нөхөр нь нас барсан ганц би эмэгтэй хүн хантай болый гэж бодлохгүй яах. Харин одоо 5 хүүхдтэй байж чиний ингэж яваа гэж чинь би жигшнэ. Дэлч юм. Чи ухаантай хүн. Намайг ойлгооч. Би одоо ч юм танилцахаа өнгөрсөн. Харин ч цоглон болно. Урд би чамайг хараад сэтгэл минь хөөлч нар маань гарах шиг болдог байсан. Одоо бол уурхч бохон тохолч. Энэ хитэн хөөгдөж гэсэн. Сэтгэлээ маань байсаха болж. Ингээд хоёр үндэ зовлон болж амдрах хэрэг байна уу та? Бата, дүү нар чинь яасыг удаж байна? Чи бид нарыг өөрийгөө хайрлсангүй гэж байна. Ингэж ярих юм орон бид нарыг хайлах тухай бодож болсонгүй юу? Шахтар минь, би чамтай ярих юм үнэнтэй алах. Чи хүнд гэснээрээ явж, эртхэн шиг явж байна. Харин би энүүгээр тэнүүгээр хөөцөлдөж гүйхгүй. Би чамайг ухаантай хүн юм бодох болол гэж бодож ирсэн. Дарч юм, над одоо бодох чадал алах. Юу ч болсон хамаагүй би хорлоотой суув. Би ингэж л шийдсэн. Ah,
дотонгоан зохиол бүтээлүүдийг одоо амьдр болоход одоо нэлээх өөрийг гүйцэтгэж байгааг манай үзэгчд сайн мэднэ. Уншигчд сайн мэднэ. Тэгээ тунгалаг Тамир Арманыг бол кино болоход өөрөө кино зохиолын бичилчид өөрөө киноны одоо хоёрдугаар найруулагчаар ажилласан гарын тав хуруу киноны одоо редактораар нь ажилласан. Ингээд энэ ажиллаж байхад бол одоо энэ кино дэлгэцэнтэй гарч байгаа лодо томгой хоёр дахь одоо шинэ амьдралаар амьдарч байгаа бүтээлүүд нь одоо зохиолтой нэг зүрлээд үзэхэд одоо ямар санагддаг вэ? Мөн Нямгава Балжин Нямнаар гарын таван хуруу жүжигийг кино болгосон явдал бол бас л надад их сайхан санагддаг. Тэгээд намайг редактораар орж өгнө гэхэд би орсон. Тэгээд таван хуруу бол киноны их сайхан энгийн бас одоо хилмээр байсан далд зарим санаануудыг товойлгож өгсөн их сайхан болсон гэд би баярлаж байна. Тэгнэ. Эйчээ, өнөөдөр шалдаргуйтай хамт ажилладаг дөржгоо ярьж байна лээ. Аа, тийм үү. Миний охин шагдрыг аав гэж яхад яадаг юм. Надад аав биш дээ. Эйч, та бид хоёр тэдний аавыг булгаасан юм уу? Хүүхдүүд намайг шоолоод байхын. Шагдаргуйч нь өөрөө л хүүхдүүдтэй хаяад ирээд үзтээ. Гэхдээ шагдар тэдэндээ жаргалэгч чадахгүй байсан. Миний охинд шагдар сайн л байдаг шттээ. Ядахтаа чи ахаа гэж байл да. Эйч, та энэ зангаг шагдрахад өгсөн юм. А тийм. Зүгээр л зүйж байгаа. Тэр зинганаас аав минь өнөр өнөртдөг юм аа. Аа бид хоёр дэлгүүрч явж байгаад би та энэ гоё зингаг аваач. Танд лав зохин доо гэсэн чинь аав намайг миний охин том болж дээ гэд үнссэн. Та хэрэм нь юу хийж энэ да? Өнөөдөр гуруудаа сайхан кино үзнэ. За юу? Шинэ кино тагнэ. Айтахан кино гэхээр нь 3 билет авчлаа. Оо. Ямар гоё зангаа вэ? Өнгөнч их сайтах юм байна. За баярлалаа минийхөө. Юу нэ манай лодо зохиолоо бичгтэн хоосон санаанаасаа нэг л иймэрхүү юм биччихэл зүгээр байх гэж бодож бичдэггүй. Заавал нэг юмнаас үндэс ис авч. Заавал нэг юмнаас одоо нэг их татаж авч бичсэн юмнууд зөндөө олон байдгийн. Би тэрийн зарнуудаас нь бас мэддгийм. Одоо жишээлбэл одоо юу нэ ухаандан зарим хүмүүс одоо ер нь арх уугаад одоо аж амьдралаа алдаад ажил хийхгүй янз бүрийн байгаа хараад тэр ул судтал энэ архны хорыг ойлгуулах юмсан энэ хүүхдүүдэн одоо өнчрүүлж гэр бүлийн одоо ийм муухай байдалд хүргэж байгаа усыг одоо болох юмсан гэж заавал ийм юм нэг хэлж хүнд нэг юм санаа өгөх юмсан гэж ингэж бодож одоо бичдэг байсан жишээлбэл бусад нулимсэл дэр тиймэрхүү юмнууд лотогийн зохиолууд нэлийн байдаг юм аа.
Бас хонгорын үхлийг 2-3 дахиж бичээсний би санаж байдгийн. Манай хүүхдүүд жоохон байсан л да. Тэгэхдээ хүүхдүүдтэй уншиж өгөөд хүүхдүүдийнхаа саналдыг аваад арай ч ингээл өнөсөхгүй баха, арай ч ингээл дэмий баха энэ төр хүүхдүүд хэлдэн шттэ. Янз янзаар л. Тэгэхээр ингээл аа тэгвэл ийм хүүхдүүд уншвал бас ингэж ойлгох юм байна гэж тэрний ганц засаж тэгж одоо бичиж байсан. Ингэхлээр би боддгийм л да. Ер нь уран бүтээлч хүн тэр өөрийнхөө санаагаар л одоо ингэх л ёстой, ийм л байх ёстой гэхгүй. Тэр хүний сэтгэл, хүнээс одоо тэгж нэг одоо зөвлөгөө авч бичвэл үнэн болж дахиад хүний сэтгэлд үннээр тусгагдаж хүрдэг болоо гэж би бас хэд хэд юм дээрээс анхаарч одоо бодож мэдж байсан. Бас тэгээд манай л одоо бол биччихсэн юм аа ерөөсөн. Тэгээ нэ сэтг үнтрээ хүнээс нуухгүй зохиолчтой дандаа уншиж өгдөг. Одоо мэрэгжил нэгтэй зохиолчтой их хайртай. Тэднүүдтэйгээ хач их хүндэлдэг их сайхан нөхөдтэй. Ер нь би л одоо хүмүүс дуулаа. Дандаа хүнийг л махтаж байна. Нэг хүнтэй л одоо гадаа дотоо тентэнд л зөндөл явна. Хамт явж ирэл тэр уусуутай бүр хамгийн сайхан найр болцсон. Хамгийн хайртай болцсон. Их л дандаа махтаж явдгийн. Тэгэл ер нь би боддгийн да ер нь хүнд чи ерөөсөө дутагдлгүй хүн ч гэж байхгүй, сайн юмгүй хүн ч гэж байхгүй. Манай л одоо бол хүний дандаа сайныг олж харж, сайныг товолгож чаддаг юм учраас л хүний дандаа махтаж байдгийн байна да. Ихэ далгуур сэрэнгээ лодо томгой ингэртэй яаж цохол бүтээлгээ төрөгдөг байсан, энэ цагийг яаж ашигладаг байсан, энэ цохол бүтээл бичиж явах үед өөртөө санаа өөртөө чинь санаа бодлоо хэрхэн хуваалцдаг байсан энэ тухай ярьж өгөө. Тэгэхээр манай л одоо зохиолоо бичихдээ бас л их л өөрт нь төвөгтэй юм шиг над тарахд байсан. Яагаад гэвэл бүх хүүхдүүд чинь шуугаал, тоглоал, гүйгээл байна. Тэгээд нэг газар өөрөө цаашаа байж гихгүй, гарцгаач гихгүй, чимээгүй лгээд бичээ сууж байна. Яаж бичвалж байсан. За тэгээд цаг их баг би орой буцдаг болохдоор хүүхдээ их авна. Хүүхдээ унтуулж байж зохиол бичсэн шүн тэ орой болтол зохиол бичдэг тийм байсан. Хүүхдээ их авдаг. Тэгээд ер нь бичсэн зохиолуудаа надтай уншиж өгнө, улсууд уншихтай адилхан. Зөв дэхтэй ер нь жүжигчин хүн бол бас тэр зохиолын чагнахад бас тэр нөө дүрийн талаас бас эн чин тийм байна, тэр чин ийм байна гэж хэлмээр юм бас гардаг юм байна лээ дээ. Тэгэхээр уншиж өгөө зарим юмудаа бас ярьж хэлдэг байсан тийм их юу гэхэнд нэг хүнтэй юм хуваалцах дуртай тийм хүн байсан. Ер нь тэгээд хүний гомдоохгүй юмсан гэж. Гэр бүлээ сайн хүн гэдэг нь хамгийн хайртай сайн аа, хамгийн сайн хань. Тэгээд өрөөсөө хүнийг нэг гомдоохгүй юмсан, эвгүй байдалд оруулахгүй юмсан гэж дандаа бодож байдаг нэ. Би боддгийн ерөөсөн энэ хүн болгон манай л одоо шиг аа, манай л одоо шиг нөхөр байх юм бол гэр бүл их жаргалтай сайхан үр хүүхэд ямар их сайхан байх л таа гэж бодлоо. Манай л одоо кино авах их дуртай, өөрөө авна, өөрөө угаана. Тэгээ хүүхдүүдээ жоохон байхад нь дандаа кино тавьж үзүүлдэг байсан. Тэгээ одоо хүүхдүүд маань ч том боллоо. Ач зээ нэр ч олон боллоо. Бид нь одоо ааваасаа хойш 20 шахам улс болоод аавынхаа голомтон дээр одоо амьдарч байна да. Тэгээд одоо би энэ хүүхдүүдтэй аавынх нь киног үзүүлээд ингээд аав нь урд хүүхдүүдтэй яаж байсан шиг би одоо эмээ болчоод ачнар зэнартаа ин киног үзүүлээ сонирхуулаад ингэж байх их дуртай байдаг. Би эднүүтэйгээ бас одоо минь хүүхдүүдтэйгээ яаж байсан тэрүүн шиг л би энэ хүүхдүүдтэй хамтаж энэ хүүхдүүдтэй тоглож ингэж л би одоо амьдэрч хүүхдүүд өргөд дурсаж байгаасаа гэж ингэж бодож ингэж явдаг юм да. 1960-ад оны дундуур Цонлог Тамир Армана бичиж байхад нь би анхны редактор болсон юм. За тэр үед бол энэ Оштоор явуулсан бид нар бол ер нь залуухан байж таа 30 хэд настай байсан. За Оштоор бол бүр залуу 20 хэдтэй байсан. Тэгээ бид нар бол үнэхээр одоо шүтэн биширдэг. Одоо том бай. Их хүнд гэдэг юм байсан бидний одоо хайртай зохиолч. Тэгээ тэр үед одоо намайг анхны одоо Арманы анхны редактороор
сонгож явсныг бол би ер нь бараг гайхад гэл юм одоо болтол. Тэр намайг тоож тэр арманы ирдэг төлөс явдал бол одоо бас юу гэдэмд одоо намайг дэмжиж зоригжуулж байсан юм хэрэг байх тал гэж боддیں۔ За арманаа бичиж байсан тэр үеийн юу нь бол их сайн мэдх юм аа. Дундуур тамир арманаа бичиж байсан юм. Тэгэл одоо дундуур нэг онцлог шанаруулын үхлэр ер нь ямар ч үе зохиолоо бичиж байдаг юм хүн байсан. Тэр үед соёлын яам нь ологсоод байж. Тэгээд ажлынхаа таслагаанд зохиолоо бичнэ. Дэмж юм бичгийн цаасыг дундуур нуулаад тэгээд хөгжин бичгээр бичдэг. Ихэж чихэн тийм цэвэрхэн бичингүй бичгээр ингээд бичдэг юм байсан. Хууцаа бол дугаарлахгүй. Тэгээд та одоо ягаад энэ хууцаа дугаардаг юм хэлээр юу гэж хэлдэг. Энэ чинь бол өргөж нэг болоогүй хууцудаа суулж яваад байдаг. Тийм учраас дугаарлах шийдэхгүй юм гэж хэлдэг. Тэгээд ингээд яг 7 хоног нэг 2 удаа би очно. Манайд бичсэн хэсэг өгөөд байна л да. Би тэрнийг уншаа. Тэгээд санал бодлоо хэлнэ одоо энэ хүү ямар байв гэх юм уу одоо өөрөө бодогдсон зүйлийг хэлнэ л да. Тэгээд их одоо урайлахын хүлээж авна. Ер нь их зөвлөлийн ярина. Тэгээд миний одоо томгой зөвлөх юм бол явах байх л тий. Зөв ихтэй бол яг уран зохиолын талаа юм одоо өөрийн бодсон сансныг бас л одоо хуваалц шилдэгэр байж л тий. Имэрхүү байсан. Тэгээд одоо ингээд жишээ нь уншигчтай хуваалцахд бол тэр романыг эрт тайлж байсан үеийн их тийм сони юм явдал гэдэг юм уу да. Одоо өөрөө хэлвэл одоо томгой ер нь зохиолтой ямар их янцтайгаар ямар үнэн сэтгэлээс үнэн зүрхнээс ханддаг байсан юм ганц үе жишээ хэлж болох байх л да. Тэгээ би юу уншигт уулзах болгонд л одоо том бодход урс болгон би энэ ярьдаг юм. Тэгээ долгор гэдэг одоо манай уншигчдын их хайртай баатар үед томлог тамир арманы гол баатарын нэг долгорын дөрвөн одоо Монгол эмэгтэй дүрийг харуулсан маш сайхан одоо дүрийн нэг юм. Тэгээ одоо дөрвөнгөө тэр арманыхаа нэгдүгээр дэвтрийг бичиж байгаа одоо долгорыг өх үчсэн. Долгор одоо эмэгтэйгээр нас бардаг. Заштууг нэг сайн санаж байгаа. Тэгээд нэгдүгээр дэвтэр дээр нас оруулах чарна. Уншигчтаас их олон зайл ирсэн. Яагаад одоо долгорыг хүлчвэ? Энэ хүн чинь бол ийм сайхан хүн одоо амьдрах ёстой байсан. Ормаал шин 2 дахь дэвтэр дээрийн долгор байх бод их үйлгэдэх нь. Тэгээд иймэрхүү одоо нэгсэн зохиочоос ер нь баг зарим нь нэхэж байсан да одоо энэ бол амьдрал хэрэгтэй юм гэсэн. Тэгээд энэ талаар юм гой лодой дамбугай нэг үе бол милээд юм хүнд байдалд орсон. Тэгээд нэгэнт ормааныхаа ормаанд одоо хүүч гисэн инвалидшн дахин амьдруулан сэргийг гэдэг бол амаргүй юм л да бас. Тэгээд надтай нэг хэсэг зөвлөс бос хүмүүстэй зөвлж байсан байх та. Тэр одоо би нэгэнт ингээ баатар хүүч гисэн гэж амьдруулж болохгүй байна. А гэтэл бол уншигчныхэд байдаг. Эний одоо яах ёстой юм гээд. Тэгээд би хэлсэн. Тэгээд би үл тэрнийг ямар л одоо том бодож л өгөн би бодож олоо тэрний ямар зөвлөж хэл. Юм над юу байх вэ? Одоо би миний бодлоор бол нэгэнт л одоо хүүч гисэн баатарыг дахиж одоо сэргийх аргагүй юм да одоо таал өөрөө шийдэжтэй гэж би хэлж байсан. А тэгээд хэд хоногийн дараагаар үгүй би долгорыг амьдруулсан тэр нэг шинэ бүлийг иччихлээ. Хоёрдугаар төвчин шинэ юм. Тэгээд чи энийг нэг ирж үзээш би сонинд өгмөр байна гэж. Би тэг очоод энийг наваад уншсан. Гэтэл одоо их хэвтэйх нь өнөө тамирын голд харж ороод насвардаг шүү дээ. Гэтэл тэр хоёр хөвшин өнөө явж байгаа хин хоёр үдээ би бас мартаад гэж. Хоёр хөвшин байдаг та тамирын голд. Тий, тэр хоёр хөвшин явж байгаад тэр дижит билүү. Дижит билүү. Тий, тий, тий. Тэгээ явж байгаа тэгээд олоод гэртээ очраа тэгээд тэнхрүүлээд соёлоод ингээд авсан ингээд олоор амьдсэн нэг юм биш. Тэгээ би тэрнийг нь уншаад бас жоох эргэлдсэн. Гэхдээ одоо уншигчд л яах юм да? Одоо хэрвээ таны энэ ингээд сонинд гаргахад уншигчд дахиад одоо зэхлэв чийг үнэхээр одоо бидний хүс ёсоор боллоо. Энэ үл инхил ёстой байсан гэвэл одоо яхах аргагүй л одоо болох юм да гэсэн юм айтай юм биш. Тэгээд хингой одоо томгой тэр хэсгийг үнэн сонинд гаргаж хэвлүүлсэн. Үнэн сонинд гарангуут нь уншигчтаас олон зэхлэл ирсэн. Одоо их болж одоо ингээд л амжилт хүсэж байсан юм. Баяр хүргэсэн. Гэж ингэ баяр хүргэсэн зэхтэл үүсэн. Энэ уучлаарай гөрд нөгөө би энэ дээр нэг сонссон түүхэн нэмэд ярьж. Тэгэхээр лодой дөмбөгийн төрсэн дүүн Цэнцэрүүн гэж доцент. Би тэгээ Цэнцэрүүн багш яг энэ хэсгийн тухай бас над ярьсан юм. Лодой дөмбөгөө бол тэр нөгөө төх мөс рүү ороод ингээд урсаад гараад ирдэг тэр хэсгийг би ер нь өөр юм биеэр туршиж үзнэ. Гэж ингэж байсан гэж. Тэгээд одоо би тэр нэг томлог тамир романы тухай жижигхэн тэмдэглэлдэйн тухай бичсэн. Аа удгуулга тэр номыг хэвлэж жижигхэн өмнө тэр хэсгийг уншиж байгаад
Энэгээд ер нь туршиж үзэж магадгүй, ер нь мөс рүү өөрөө ороод үзэж магадгүй тийм хүн байсан юм шүү ер нь гэж ингэж бодолж хэлж байсан. Тэгээд тэр юуны энэ жижигхэн жишээнээс юу харагдж байгаа гэвэл тэр зохиолч маань ер нь тэр өөрийнхөө баатарт ямар их сэтгэл өгсөн тийм ээ. Тэгээд тэр үндэ ямар их хайртай энэ л одоо энэний нэг эрчим байна. Ягаад гэвэл тэр чинь хэрвээ зүгээр одоо юу гэдэг юм бэ? Уншигтын зөвхөн уншигтын сэтгэл тааруулаад тэгээ юма засдаг зүгээр нэг ийм хүний үднээс үл тэр чинь нөө тийм явдалтай хэрэг биш л дээ. Юм тэгсээгээд одоо өөрийн биеэр тэгж үзэн гэдэг бол одоо тэгвэл бүр одоо сони юу яаж вэ? Энэ хэрэг одоо бас уран бүтээлчин сэтгэл. Тий, тэгэлгүй. Ер нь хүний хувьд бол их сайн хүн байж тээ. Одоо энэ бидний бол залуу үеийн зохиолч биднийг бол маш их халамжтай, маш их боож үздэг, сонсон боцтой, илэн талангүй хэлдэг, ярьдаг. Тэгээд мөн одоо би бас тэр үед хэлдэг л зарим өгүүлбэрийн хүртэл мөн янзлагснаатай. Тэгтээ шууд засчихгүй дээ. Тэр чи яаж бас одоо том юм очоод гар хүрээд би бас тэгэд чадахгүй л байсан. Тэгтээ зүгээр урд нь тэмдэг тавиад энэ өгүүлбэрийн нэг ангимаар юм ихэд үл тэрнийг яг аваад одоо тэгээ янзлагддаг юм л байсан. Одоо том 60-аад онд бол манай өгүүлгийн одоо хөгжлийн бүр одоо алхам урагш насан юм шүү дээ. Тэр үед бол би одоо өгүүлэг бичлэг зохиолч нэр хүлээж ингэж хэлсэн юм уу юм 60-аад оны тэр дунд уу юу вэ? Тэгэхээр хич жишээ 50-аад оны сүүлээр гарсан тэр хугарааг нь ойн уруу гэдэг өгүүлэг байна. Энэ чинь Монголын өгүүлэг гэдэг бараг эргэлт гаргасан гэж хэлж болох уу? Одоо жинхэнэ үзэгдлийн хэмжээнд ярьж болох юм өгүүлэг л байсан шүү дээ. Яг бол хугарааг нь ойн уруу гэдэг. Тэгээд түрүүн бид нар заштай хувтаа ярьж явсан чинь би бол тэр үед 60-аад оны ихэр ганшарын өмнө гэдэг өгүүлэг бичсэн байл. Тэр өгүүлэг бол бүр шууд нөлөөний дор. Өөрөөр хэлбэл тэр л хугарааг нь ойн уруу гэдэг өгүүлгийн юугаар зоригжиж бичсэн. Ийм өгүүлэг юм л да. Тэгээ ер нь өгүүлгийн талаар Ганбат ч юм уу дашторон гээд ярих юм болоод их юм ярьж байна даа. Одоо домгийн уран бүтээлийг бараг сурагч хүүхэд байж байхдаа Асанлиг хэлж уншиж танилцсан юм хүү юм. Сурагч байж байхдаа Мэлзангийн цагаан өвгөн Малгайтай чон. За тэгээд яхан хожуухан дунд сургуульд байж байхдаа Алтай Дарма Арманы нүйсэн. Манай нутгийнхан туужийн үйссэн. За тэгээ дараа одоо юу энэ юу зохиолчийн бараа цараг харахад хүртэл баяр жаргал төрж байла л да. Тэгээ 57 оноос бид нүүр учирсан 59 оноос хойш одоо бид их ойр дотнуулаж тэр хүнд зохиол бүтээлэн уншиж өөрийнх нь зохиол бүтээлийг уншиж ярьж хөөрч байхын сонсож ингэж юу ойр дотн танилцсан. За би нэг зүйлийг санаж байна 1960-ад оны үйд юмдаг 60 оны 100 шиг санагдаж байна. Тунгалаг дан ормаанаа дуусчихад сонин дорогоор барьчихсан би редактортай мөхгөөд явж яг зохиолчны хороонд ирсэн. Тэгэхэд тэр зохиолчны хороонд бахан юу салгуучуд байсан да одоо нэртэй зохиолчд утсан усуд байж байна. Тэгэхэд тэр бяднуусаас нэгэд юу тэр юу сонин дороосон юм задлаад ингээ үзүүлээд тэгээд тэр тэн дээрэн гурван нэр бичсэн байсан. Тэр юу Тамир нутгийнхан Тамирын урсгал, Тунгалаг Тамир гэсэн ийм гурван нэр байсан. Тэгээд бид нар юу Тунгалаг Тамир гэдэг нь илүү сонсголтой байна. Арманы нэрийн сайхан нэр юм гэж. Тэгээд тэрүүгээр нэрлэхээр болсон. Тэр зохиолчны хорооноос ингээ гараа явахтаа хамт бид нар гарсан. Тэгээд та хэнийэр редактор болох гэж байгаа юм гэсэн чи Эрдэнэ гэр редактор болох гэж байна. Эрдэнэ дэвэж ч гэнэ. Тэгээд тэр далимар чи Эрдэнэгийн юу гадшин унгыг уншсан уу? Би тэр үед уншааг байж байгаад их л зовж ичиж байсан байгаа юм. Лодогоон нэг сонин чанар бол нөхдийнхэн зохиолыг их уншдаг. Тэрнийг уншуугүй юу гэж нөхдөөс асуулт сургалж явдаг. Уншаагүй бол тэр зохиолын одоо Нарийн ширийн хэм уралсан шигдгэнүүдийг ярьж өрч явдаг юм нэг онцгой чанартай хүн байсан. Арманы тухайд бол одоо сайхан арман болсон. Хоёр дугаар дэвтэрээр нь төрийн сагнал хоёр дахь удаа хүртсэн. За энэ бол одоо нийт та бүгд нэ мэдэж байгаа юм. За нөгөө талаас нь чулуун, солон, за хугараг унаг нуруу гэдэг энэ бол маш сайхан өгүүлэг гэж санаж явагдав. Энэ тэнд одоо залуу зохиолчтой уулзах юм уу, залуу эхлэн бичгтээ нөхөдтэй уулзахтай ч гэсэн нөхөдтэйгөө ч гэсэн уулзаж ярихтаа би энэ өгүүлгүүдийн дандаа дурсаж ярьж юу солонгос үзэгтээ өөрөө би солонгос байсан гэж бодож байгаа. А зохиогч өөрөө бол би солонгос үгүүлэгтээ нэг хайртай гэж ингэж их ярьдаг байсан. За энэ солон гэдэг юу үгүүлгээс аваад сайн бас нэг юм би ярих гэж байна. Энэ бол одоогийн уран чадварын тухай
асуудал юм. Дотоогоо бол солон, чулуун, эрдэн, гэрэл, дулма, сүрэн, бат, төмөр гэсэн ийм нэрнүүдтэйг л бичдэг. Хонгор. Тэгэл өгүүлгэнд энэ ийм нэрүүд тохиолдож байдаг, тууштан ч явж байдаг, арманд ч явж байдаг. А гэтэл энэ юу нэг нэртэй хэрн дандаа ондоо ондоо хүний дүр ондоо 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 айстай ондоо ондоо хэл яриатай ийм дүрүүд бүтээсэн байдаг юм. Энэ бол арахгүй зохиолчийн уран чадвар гэж санагдаж байна. Тэгээд энэ юу Лодогийн уран бүтээлийн талаар нарийн нягт одоо судлаж байгаа манай Гамбат бид их юм мэдэж байгаа бохол. Энэ юу нэг Лодогийн тухай ингээл яриад уран бүтээлийнхэн тухай ярих юм уу, тэр зохиол ингэж бичиж байсан, энэ тухайга ингэж байсан, энэ нэг ингээл яриад байх юм бол их ухт яриа болно л доо юм. Тэгэхээр Гамбат би одоо уржин ховд амигч болж ирэл л дээ. Тэгээд Манхан сумын нэг суур нэг эргэлтийн малчин залуутай уулзгаа, тэр залуу яасан юм. Надаа ямар хайхалтай сэтгэл төрүүлсэн гэхээр тэр залуу бол Тонголог Тамир Арманыг ир бүхлээр мүлгэрч ярьж ирсэн. Тэгээ энэ одоо энэ том хэлбэрийн ийм том хэлбэрийн одоо төрөлцөөн зохиолыг одоо тэгэж үлгэрч ярьна гэдэг бодохоор одоо надаа нэгдүгээр гайхалтай байсан. Хоёрдугаарт бол энэ зохиол маань юм нэр ингэж ардын одоо сэтгэл зүрхэнд ингэж мөнхөр бүр ардын үлгэр домог шиг нь өөрснөө тэгээ тэр ярихдаа зүгээр нэг ярихгүй. Дүр үрээр нь одоо төмөр гэхдээ төмөр шиг дүүгээрээ одоо тэгээ дулмаа гэхэд дулмаа шиг тэгээ дүр үрийн хандсгийг ярьж байгаа. Тэгээ ерөөсөө л ингээд нэг бүрэн өөрийнх нь олчихсан, өөрийг болчихсон. Ингээд байгаа ингээд энэ Тонголог Тамир Арманы талаар өөрөө тусгайлан одоо судалсан. Тэгээ энэ Арманы одоо уран сайхны үндэс нь уран чадварынх нь талаар манай үзэгчдэд нэлээд татруулж ярина. Ахалтаа. Тэгэхээр одоо Тонголог Тамир Арманыг тэр хончин залуу цээжээр ярьж байна гэж байна тийм үү? Ер нь одоо Тонголог Тамир Арманыг бүхэлд нь одоо тэгж цээжээр ярихгүй ч гэсэн тэр зохиолын баатаруудын хилдэг үг. Зохиолын одоо Арманы их онцгой хэсгүүдийг ерөөсөө одоо цээжээрээ хилдэг хүн уншигч бодвол их олон бий. Дөрөв хэлсэн Цэнсүрэн багш тэр одоо дамбуун төрсөнтэй бол ер нь бас л Тонголог Тамирыг цээжээрээ л одоо ярина. Тэр энэ бол тэр Арманы л бас ямар сайн зохиол болсон юм бэ гэдгийг нэг шалгуур мөн бахал гэж ингэж бодож байна. Хараа энэ л одоо хүний сэтгэл зүрхэн тоног шүү. Хараа энэ хүнд үлдчихсэн. Ер нь тэгээд уран бүтээлийн тухай, уран бүтээлчийн тухай уншигчид бол маш их өргөн хүрээтэй сонирхдаг юм байна. Одоо Лодой Домгой бол өөрөө Гоёлтай аймгийн хүн. Гэтэл одоо Арангай аймгийн зохиолынхаа үйл явдлыг өрнүүлээд Арангай одоо Арангай аймгийн нутагт ингэ бичсэнийг бол уншигчид одоо бас сонирхож байдаг л да. Тэгэхээр би энэ талаар бас нэг хэдэн үг хэлмээр санагдчих гоо. Энэ бол одоо зохиолчийн далаар уншигчид ч тэр одоо ойлгоход хэрэгтэй юм л да. Энэ бол хамааралтай зүйл ерөөсөн. Лодой Домгой эцгийн чадраа болгоо Арангай аймгийн нутгаар явж байгаад тэгээд цалхин цэцэг хүчин тусаад бид нэг жил шахам хэдсэн юм байлээ. Тэгэхэд Арангайхан тэр нутгийнхан их сайхан асарч сойлж сойлсон. Ирин одоо тэр нутгийнханд их сайхан хүний чанар сайтай улс удаа юм гэж эцэг нь ингэж ярьдаг байжээ. Тэгээд чадраа болгоог нас барахад Лодой Домгой би одоо эцэгтэй зориулж нэг өшөө бас гоноо гэж ингэж хэлсэн. Тэр нь энэ Тонголог Тамир Арман юм. Ачаад эцгийн дурсыг байсан юм аа тийм. Чиж ингэж бичээ те. Ийм Арман байгаа. Тэгээд яг гол дүр бол одоо Эрдэн гэдэг гол дүр бол өөрийнх нь эцэг одоо чадраа болгоо их дүр нь бол чадраа болгоо. За чадраа болгоо аавыг бол цогт гэдэг байсан юм байна. Тэгээ Арманд бол цогтын Эрдэнд намын батлах батлах хийх тардлж байгаа тухай ингэж үйлсэн байдаг. За би энийг бол зүгээр яг ер нь одоо уншигчд бас яриад ингээ сонирхоод явдаг нэг юм асуултанд энэ уулзалтын талмаар энийг бас нэг ярьчих гэж ингэж бодож байна. За тэгээ одоо Домгой уран бүтээлийн тухай одоо манай зохиолч нөхдүүд маань сайхан үнэлж ярилаа. Би энэ дээр бол одоо манай одоо өөрийн хүмүүсээс гадна ахдүү орны хүмүүс, зөвлөлтийн хүмүүс, бусад орны хүмүүс яаж үнэлдэг юм бэ гэдэг талаар нэг зүйл хэлмээр байна. Тэгээд би энэ яри энэ Монголын уран зохиолын номын сан, төсөөлийн номын сан гэдэг цовруулын энэ зөвлөлтийн одоо прогрессивлийн газраас эрхэлж хэвлсэн энэ цовруулын анхныхын Тонголог Тамир Арманаар эхэлсэн анхныхын. Тэгээд тэрний одоо өмнөх оршилтын зөвлөлтийн нэр судлагч өмжлэгч Айзрууга бичсэн байгаа юм. Монголын утга зохиолын номын сан хэмээх энэ цуврал
Монголын нэр зохиолч Лодо Дамбын Тунгалаг Тамир Арманаар эхэлж байгаа тохиолдлын хэрэг бишээ. Яагаад гэвэл Тунгалаг Тамир Арман 50-60 онд Арманы төрөл төлөвшин тогтоход чухал үүрэг гүйцэтгэсэн юм. Энэ Арманд 1921 оны ховьсгалт үйл явдлуудыг бодиттойгоор тусган Октябрын их ховьсгалын нөлөөндөр өөрийн ховьсгалт ухамсарыг олсон шинэ хүний дүр зургийг өргөн цар хүрээтэй харуулжээ. Лодо Дамб өөрийн энэ зохиолоор түүх болон орчин үеийг реалистаар танин мэдэх өндөр хэмжээнд Монгол Арманыг гаргаж ирснээр барахгүй Монголын үргэлжилсэн үгийн зохиолын цаашдын хөгжилд мэдэгдэхүйс нөлөө үзүүлсэн юм а гэж ингэж үнэлсэн байх юм а. За тэгээ одоо зөвлөлтийн бос то эрдэмтэд судлагчид Герасимович, Михайлов, Яцковская, Болгарин, Цветанка, Табражиска, Чехословакийн Иржи, Шема гэдэг энэ олон хүн ийм л одоо үндэлт өгсөн ахトゥ орнууд. За манай өөрийн одоо Монголын одоо зохиолчид, судлагчид, уншигчид бол асар их үнэлсэн. Ер нь ард түмний үнэлсэн арман гэж энэ арманыг бол нэрлэж болох юм байгаа юм. Чэм ахыгаа хүний газар явуулснаа мэдсэн үү? Мэдээгүй. Үнэн дээ тэгэхэд аргагүй ядарч явсан юм. Тийм дээ. Төмөрм. Чи ингэж явж нэг л мэдхэд алуулаа шүү. Ах минь. Би өөрөө амьдарч чадахгүй. Хэдэн аймгийн цаана град ноёдын сэргээс хөөж морин дэлдөөгөр хийж явахын амтыг та мэдэхгүй болохоор би юу гэж хэлэх вэ дээ? Өдөө орой болсон хойно бидний чих хэнгэрдэг үлээ. Чи ноёдын сүргээс авсал гэх юм. Бид тэр над шиг гичнээ хүнийг ингэж явуулсан бол доо. Ах минь. Миний хөлжүүлсэн ядуучул явуулснаас нь болоо шүү. Би таны нэг морины оронд 10-аад морь олоод өгсөн ч чадна. Хэд хоногийн өмнө хэлсэн болч гой гадал авах байсан. Одоо өгсөн ч авахгүй. Та зоогны баян этгэлтэнд зарагдаж байна уу? Тийм ээ. Хүүний хонгор гэж байгаа биз? Чи яаж мэдээ? Мэдлгүй яах. Хонгор хүүгийн ачаар надад ч тахрын гараас мултарсан юм. Эрхүүний замын хүчин урт гэж сахур төмөр сайн хүний ачийг харуулж дөнгөхгүй. Хоовон хөхөө. Айх, тэр чам юм да. Зүүн аймгаас хурдан азар гавцраад алгаагүй л том үрч авцраад л юу яхад. Ингээд энэ Тунгалаг Тамир киноны итгэлтийн дөрвөл манай энэ кино бүтээлүүдийн дотор их өрмөцөөд энэ юугаараа өрмөцөөд гэхээр энэ бол их эсрэг дүр. Гэтэл эсрэг дүр мөртлөө манай үзэгчдийн хүндэтгэл хүлээгээд. Тэгээ энэ хүнд эсрэг дүр мөртлөө үзэгчдийн хүндэтгэл хүлээдэг нь одоо нууц өвдсөн юунтэй вэ? Энэ бол очир утгаан тоглолттой холбоотой юм. Ягаад гэвэл дүрийг их нарийн их тодорхой зөрчилтэй тэмцэлтэй гаргаснаар өрмөц байгаа бах. Ийм учраас одоо итгэлтийн дүрийг манайхан эсрэг дүрч хүлээж гисэн тийм бас хүндэтгэж хүлээж байдаг юм. Утга учирыг одоо очир утгаагаас өөрөөс нь сонирхэл та. А тий эсрэг дүр юм л да. Тэгээд эсрэг дүр дотроо урдах утга зохиол тайз дэлгэцний бүтээлүүдэд уран зохиолуудад дүрслэгдэж байсан дарлагч ангийн төлөөлөгч дүрүүдээс эргэлт хийсэн дүр гэж одоо урлаг судлаачид үздэг гэж би сонссیں۔ Би ч бас тэгж боддог. Тэрнийг сонсоод ч бодоход тийм л юм. Ягаад гэвэл урдах нь болохоор л одоо нэг тийм том бадруун бийтэй харгас хату тэнийг мунхагч байж мэднэ. Одоо лоддог, жаншдаг, зандардаг, аашилдаг ийм л одоо дөрүүд гол дуу гарч исэн байх юм. Гэтэл итгэлт болохтай зэрэг лодо дамбуга итгэлтэйгээ их өргөн хүрээнд тэр ламдэрлийн элдв янз юмнууд дотор хутгалдуулж амьдрлийн одоо тийм нэг амьд хүнийг дүрслэн бичсэн байх юм. Жишээлхэл юм бол одоо хятад доороос
ноёд юу ямар худалдаач дээч вэ ямар ч өндөр хэмжээний хүмүүстэй нэг зин данд харьцаж чаддаг зарцнаар гээд одоо бүр доош уугаад ирэх юм бол тэдэнтэйгээ хамаа байх хутгалдаг. Одоо жишээ нь юу Эрдэнэ гэхдээ итгэлтэйгээ зэн ч гэдэггүй дээцээ ч гэдэггүй итгэлтэй л гэж харьцдаг. За зарцсан галсан гэхдээ одоо юу ахаа гэж харьцдаг. Ингээд хүний одоо их бусдынган ингээд татж чаддаг ийм их нарийн. За тэгээс ажиллах юм бол заримтай нь бүр хотголдож үйтсэн. Ийм одоо дүрийг бичснээрэн энэ юунд даралгч ангийн эсрэг дүрд эргэлт хийсэн ийм одоо дүр юм гэж үздэг юм билээ. Аа, мартал цаан байна уу? За, би угаасан ядгуур хаагүй сумун эгээ. Эрх ямбатны хэзээнээс үдэж чаддгүй жигшиж байсны чи сайн. Артын засаг бол миний хүсэж мөрөөдөж явсан засаг мөн. Урд дохторын үед элдвээр нүд үзүүрлэгдэж аль олигтойгоон алан гурчуул өгч байсан. Бидэн дэн түшиг гэгээ нар маань болсон засаг төрдөн өчүүхэн нэмэр болтугай гэж аюуш хадаг 200 лам мөнгө байна. Тогтоон соёрхон уу. Ах, муугүй ёс биш, монголын ёс болохоор долгочхий. Амар сайн уу. Бид хоёрын дунд ёсгүй муу юм болж байсан. Гэсэн ч тэр бол залуугийн гай, ухааны монгол асууч. За, эр үлсийн хоронд юу ис болоход дээ. Гэвч эвдрэх нэг өдөр байхад эвлэрэх нэг өдөр байдаг шүү дээ. Бид хоёр долгорын хувьд... их нэг үл хийсэн. Төрийн хошоо шагналт шинэ Монголын үгийн урлагийн нэрт мастер Лоде Дамбийн тухай яриаг хязгааргүй үргэлжлүүлж болно. Хүн ардын сэтгэл зүрхэнд шингээсэн эхэн зан чанар, эх орондон үлдээсэн их гавьяаг бүгдийн багтаа ярих боломжгүй нь мэдээж. Түүний бичсэн хуврагүй ноён нуруу, манай сургуулийнхан Алтайд хайр жигшил зэрэг шилдэг тууж, өгүүлэлэг арман. Өнөөдөрч уншигчдийн ширээний ном хэвээр байна. Түмэндийн алдартай эгэл зохиолчийн эрхэм дээд чанар нь хүн ардадан үйлс бүтээлийн зориулах гэсэн сэтгэл байлаа. Чухамхүү хүний төлөө ард түмний тусын тулд зориулсан амьдралын утга учир энэ билээ.